Тэгэхээр танд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За гоё л наадмыг бол Монголын дизайнеруудын холбооноос 30 дахь удаага зохион байгуулж байгаа. За энэ удаад бол загвар зохион бүтээгчид эх оны загварын чиг хандлагыг бас хэрхэн тодорхойлов? Ер нь энэ гоё маань 30 дахь удаага зохион байгуулагдаж байна. Тэгээд энэ бүхэл төрлийн хувцас дээр ажилладаг дизайнерууд оролцсон. Үүнд бол үслэг идэл, оюмал идэл, сахин идэл тэгээд дотор хувцас хүртэл үзүүлсэн. Ингээд цүнх бас үзүүлсэн байгаа. Энэ дизайнерууд өөрсдөө энэ гоёлыг бол жил болгон хүлээн дэгтэй. Тэгээд энэ гоёл наадамдаа бол бүгд өөрсдийнхөө бүтээлийг бэлтгэж оролцуулж үзүүлсэн. Манай Монгол улсын хувьд бол бас олон улсын ч гэдэг юм уу те янз бүрийн загварын чиг хандлагыг бас хэр даган дуурайж байна. За хувцсных нь материал талаасаа бас ямар сонголтууд хамгийн их хийж байна вэ? Хамгийн түгээмэл байгаа гэх юм уу? Ер нь дизайнерууд бол мэдээж олон улсын чиг хандлагыг түшиглэн тэгээд тэрэн дээр өөрийнхөө бодол санааг илэрхийлж ажиллаж байгаа тийм. Ер нь дэлхийд бол бас нэг хоцроод ахааргүй тийм дэлхийн загварын хөгжилтөд болж бас хөл нийлүүлж алхаж байгаа сүүлийн жилүүдэд тийм. Даун материалын хувьд гэх юм бол ер нь савх өслөг бол голцон үндэсний үйлдвэрлэгчдийн боловсруулсан арьсан дээр ажиллаж байгаа. Тийм даунны хувьд бол дандаа импортын материалууд дээр дизайнерууд ажилладаг. Тэгээд энэ жилийн бас нэг онцлог бол хоньны ноосоор хийсэн даун, Монголдо үйлдвэрлэсэн даун дээр бас манай нэг дизайнер ажилласан. Тийм энэ бас биднэрт их давуу талууд бий болж байна гэсэн үг. Тэгэхээр 30 дахь удаага зохион байгуулж байгаа гэдэг утгаараа бас гоёл наадам нь өөрөө эргээд Монголын одоо энэ сүүлийн одоо 30-аад жилийн монголчуудын одоо хувцсны загварын бас чиг хандлага ямархуу байсан бэ гэдгийг энэ гоёл наадмаар бас харж болох болов гэж бодож байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд монголчуудын одоо хувцсны соёл ч гэдэг юм уу те тэр загвар чиг хандлагт нь ямар тийм онцлог тийм томоохон өөрчлөлт гарч ирсэн бол та бас тэр талаар бас ярил. Яг тухайн онуудын дэлхийн загварын чиг хандлагууд бол яг тусаад явсан тий. Жишээлбэл том мөрөн сул хувцсууд байх үед бол манай Монголын дизайнер бас л яг тийм хэмжээ тэр силуэтуудыг ашиглаад загвараа зохион бүтээдэг байсан гэжтэй. Тэр бие бариу тенденц хамгаалах үед бол бас бариу хувцсан дээр ажиллахаа тий бариу загваруудыг бас илэрхийлдэг тийм байсан. Ер нь бол олон улсын загварын чиг хандлагын та бол ижил явж байгаа. Тэгээ ер нь гоёлын хувьд бол зөвхөн ингээд дизайн гол зорилго нь бол шинэ дизайн хийж байгаа дизайнеруудыг тэр тухайн дизайнер үйлдвэрлэж байгаа үйлдвэр аж ахуйн газрыг тэр дизайнерын хувцсыг хүмүүс төрүүлж байгаа модельүүдийг алдаршуулах гол зорилготой энэ зорилгоо бол биелүүлж яваа гэж бодож байна. За Монголын дизайнерууд бас хэр чадварлаг байж чадчихна мэдээч хэрэг бас сайн л байгаа байлгүй олон янзаар үнэлжил байгаа. Өнөөдөр бол яг загварын өсгчдийн хувьд бас ингээд олон улсын янз бүрийн агентлагуудтай гэрээ байгуулах, олон улсын загварын тайзан дээр бол гарах тийм юм бол их харагдаж байна л та нэлээд бас цөөнгүй ах шиг байна. Загвар зохион бүтээгчдийн хувьд бол бас ямар боломж байна, ямар тийм одоо жишээ байна ч гэдэг юм уу те. Дизайнеруудын хувьд бол бас боломжтой. Тэгээ нэг үе бол дизайнеруудад ажиллахад бол хүнд байсан л та. Ер нь бол мэдээлэл баг байсан. Одоо бол мэдээлэл чөлөөтэй болсон тий. Ямар ч евро сайт руу ороод, тий нийтээр ороод мэдээлэл авах болцоотой. Тэгээд өөртөө бас их явж гин тий гадагш явж олон улсын загварын шоунуудыг үзэх боломжтой болсон. Тэгэхээр дизайнерууд бол чадварч байгаа тий. Монгол дизайнеруудын онцлог яг юу вэ? За тухайлх юм бол би бас энэ гоёл наадамд зориулж гаргасан энэ товч юун дээр танилцуулга дээрээс бас харж илаа л да. Анх бол тухайн үедээ бол яг одоо нийгмийн шилжилтийн үед таарч байсан учраас материалын олдоц бас таарах юм байсан учраас дотоодын одоо түүхийд эх орны үйлдвэрийн түүхийд түшиглэн хувцснуудаа гаргаж исэн гэж байна. За тэгвэл өнөөдөр 30 орчим жилийн дараа бол энэ нь өөрсдөө бидний өөрсдийн онцлогийг харуулах нэг тийм арга хэрэгсэл бас болж байгаа юм болов. Ер нь Монгол дизайнеруудын онцлог юу вэ? Материал талаасаа ч гэдэг юм уу, загвар зохиох талаасаа ч гэдэг юм уу те. Яг өнөөдөр бол. Тэгээд
хувцас дизайныг тодорхойлох гол юм маань материал та тий. Тэгээд бус төвжингүй хөгжсөн орнуудад бол дизайнерууд өөрсдөө материалдаа захиалаад тий өөрөө тухайн дизайнаа хийчихэд яг даун юм байна гэдэг тий даавга үйлдвэрлэгчд өгөөл үйлдвэрлэгчийг тэргээр нь үйлдвэрлэдэг дизайнаа гүйцэлдүүлдэг тий эцсийн байдлаа гаргаж байна. Манайд бол тийм боломж бол хомс учраас манай дизайнерууд ихэвчлэн гаднаас импортоос материалдаа татаж байгаа материалыг түшилж дизайнаа гаргадаг тий. Тэгэхээр их хүндрэлтэй байдаг л да. Тэгээ сүүлийн үед бол яг дизайнерууд бол принт их ашиглаж байна тий. Цулгай даун дээр өөрсдөө принтлүүлж байна, хатгуулж байна. Тэгээ шүр сувд их хатж байна, чимэглэлийн материалуудыг дээр нь их ашиглаж байна. Харин гадна захиалж хийлэгдэг дизайнерууд одоо бас бий болж байна. Энэ нь бол Монгол дизайн хөгжих бололцоо одоо улам нэмэгдэж байна гэж бодсон. Би бас таны байр суурийг нэг юм дээр сонирхмаар байна л та. Манай ингээд ноолуурын компаниуд бас янз янзын бүтээгдэхүүнээ гаргаад олон улсын зах зээл дээр дэлгүүр салбар дэлгүүрөө нээгээд ч юм уу бүтээгдэхүүнээ гаргаж байна. Ноолуурын хувцсны зах зээл дээр Монгол олон улсад ингээд танигдах мэдээж хэрэг бол тодорхой хэмжээнд танигдсан байгаа. Илүү тийм өргөн олон одоо хэрэглэгчд хүрэх тийм боломж нь юу байна? Загвараа яаж илүү сайжруулвал оновчтой байх бол та энэ тал дээр ямар бодолтой вэ? Ноолуур маань өөрөө нэлийн тансаг хэрэглээ тий. Тэгэхээр ноолуур юм бүтээгдэхүүн болон дизайнерууд танигдах илүү боломж бол тухайн өндөр хөгжсөн орнуудын загварын 7 хоногудад оролцох асуудал хамгийн чухал гэж би бодож байна. Тэгээ загварын 7 хоног дээр худалдаа авагч нар их хийдэг. Тэгээд яг загварын салбарын хийдэг. Тийм учраас бол тэнд л яг танигдах бүрэн боломжтой. Тэгэхээр дотооддоо бас манай дизайнерууд бас ямархуу журмаар компаниудтай хамтарч ажилладаг юм бол компаниуд бас өөрсдийн нөгөө бүтээгдэхүүнээ хэрэглэгчтэй бас илүү хүргэхийн тулд бас тухайн бит нэг бүрчлэнтэй дизайнер нэг бүрчлэнтэй бол хамтарч гэрээ контракт байгуулах ч юм уу тийм юм нэлээд байдаг юм шиг байна. Бага сайн дизайнеруудыг ингээд танигдсан дизайнеруудыг тухайн үйлдвэрүүд нь бас их тохиромжтой тийм олцоотой ажилдаг тийм дизайнеруудыг үйлдвэр аж ахуйн газрын өргөж контрактаар ажиллуулж байгаа. Сүүлийн үед бол энэ бол нэлээд хөгжиж байгаа. Ямар өнгийн жил давамгайлж байна ер нь? Сул өнгүүд их давамгайлж байгаа. Завсрын хөөх сагаар. Тэгэхээр дизайнеруудын хувьд бас хэр их хүртэг зардал шаардагдаж байгаа юм бол одоо хувцас загвараа гаргахад ч юм уу зарим нь 5 4 хэлсэн материал авалын импортлж оруулж ирж байна. Зарим нь дотоодын бүтээгдэхүүнийг ашиглаж байна гэж байна. Ер нь их сайн дизайнер байгаа мөртлөө санхүүгийн хувьд тийм материалын баазаа сул байх юм бол тийм бас энэ дизайн гүйцэтгэхэд хэцүүлтэй. Тэр утгаараа бол сайн дизайнерууд энэ өөрсдийнхөө коллекцийг гаргах, тэг үзүүл сурталчлах энэ тал нь богдмол болчоод бас олон төвч чадахгүй байгаа явдал байдаг. Тэгээ энэ бүх барьерийг л байхгүй болгохын тулд бид энэ гоёл наадмыг зохион байгуулдаг. Тэгээд үнэхээр нь яг материал энэ дутагдaltaй бол тэг бид яач арга байхгүй тий. Түүнээс өөрсдөө сурталчлах, энэ шоу зохион байгуулах эднээс маркетинг хийх болцоогүй тийм дизайнеруудад бол гоёл бол маш том боломж олгож байгаа. Тэнд тайзаас ахуулаад байсан түрээсэлч тэр дизайнеруудын холбоо бүх зардлыг хариуцж байгаа байхгүй. Гэрэл тайзан шийдлүүдийг тэгэл маркетинг реклам сурталчилгааг нь явуулж байна. Модельүүдийн үнэгүй хангаж байна тий. Ер нь дизайнеруудын хувьд Монголын дизайнеруудын хувьд санхүүгийн асуудлаа шийдэхэд ямар боломжууд байдгийг. За үүнээс гадна олон улсад ингээд өөрсдөө танилцуулах та бас түрүү хэлсэн олон улсын загварын 7 хоногт оролцох ч юм уу зуучлагч агентлагуудтай яаж холбогдох ёстой гэдгийг тэр нөөц бололцоог өнөөдөр Монголд хэрэг. Тэгээд дизайнеруудын холбоо бол энд бас зуучлах ажлыг бас хийдэг шүү дээ тийм. Тэгээд дизайн миний бодлоор тухайн дизайнер өөрийнхөө шоуг хийж чадахгүй нөхцөлд бол энэ гоёлд оролцох хэрэгтэй юм уу гэж боддог шүү дээ. Бас биднээс бас танигдах хэрэгтэй те. Дотоодынхаа зах зээл танигдчихэж тэгжээж бас гадагшаа танигдах нь илүү төхөмтэй баг. Тэгээ шууд гадагшаа зах зээл рүү танигдахад бол хэцүү л дээ. Загварын шийдлийн тухайд үндэсний онцлогийг харуулсан
загвар, за эсвэл орчин үеийн одоо олон улсын одоо шинэ трендийг ч юм уу энэ хоёрыг хослуулах нь оновчтой гэдэг юм уу эсвэл олон улсын трендээ дагах нь зүг байдаг юм уу? Та юу нэг гэж бодож байна салбарын үнэ? Ер нь бол ямар ч дизайн эргээд гэдэг хүний хэрэглээнд л очиж байгаа юм чи. Тэгээд тухайн хүний хэрэглээнд очиход тухайн зах зээлд ямар загвар нь илүү ихтэй, эрэлттэй байна гэдгийг хамгийн түрүүнд харах хэрэгтэй байна. Тэгээд ер нь бол үндэсний загварууд нэг хэсэг бол ингээд эргээд ингээд 30 жилийн ингээд харахад үндэсний загваруудад эхлээд бол их бага байсан тий. Тэгээд яг дунд 10 жилийн үед бол үндэсний загварыг бол тэр бүхэн хошуурч эхэлсэн баггүй бүх дизайнерууд. Тэгээд буюу маш хүнд хэлбэрүүдээр яг хийж эхэлсэн л дээ. Түүхэн маягаар тий. Энэ бол тэг мэдээж хэрэглээнд очихгүй гэдгийг дизайнерууд ойлгосон. Тийм учраас угаасаа олон улсын загварын чиг хандлагт ч гэсэн бол тэгээд мэдээж Монголын зах зээлээс гадна гадагшаа гарахад ч үндэсний хувьцаа тэр аяар нь хинж худалдаж авахгүй ш. Тэгэхээр үндэсний хувьцны тодорхой элементүүдийг орчин үеийн хувьцаандаа яг тий хин зөв хэрэгжилж гаргаж ирж чадж байна те тэр нь илүү эрэлттэй л гэж бодож шүү дээ. За бидний урилгыг бас хүлээн авч салбарынхаа талаар бас дэлгэрэнгүй сонирхолтой ярилцсан танд маш их баярлалаа. За баярлалаа.